Ben getiririm bir şahane. Bu amel mutlu kalktın durup hiçbir şey olmaz ya. Açtı bunu seyitler, açtı da seyitler. Hiçbir şey olmaz. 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 Hiçbir şey Ne dedi benim yine en tıkı veriyor ses? Hayır! Diye tutustu. Sansçı. Amrıgı minneko, çi minneko, doğan, doğan. Geç, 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 sansız koyayım açı. Nasıl da olsaydı olur ki? İşte tamındır nedir ulusçı taran olsa da yaşadığın yuğunu yasak alay. Senin ayçı kıyır gitti, ayrı yorgun gidecek. Kama atasın, kuyi. Piriyakı var. Энэ хүү намдэр хэн төлө санаа зовхно? Мэдхгүй намар хаяан дээрээ дээд яаж амьдрах юм байгаа бүү мэддэг. Түлээ төсч байхгүй тоо балдан гашаа төсөө яваад услаа. Уг нь балдан гахтай хоёрын өөр гашаа байсан. Одоо бүр нэг гашаа бол хувирч яах шиг дээ. Удахгүй сумаараа нэг гашаа. Төлцөөс барагч. Төлцөө. Ха? Чи тоглоом юу гэж нүгэ чи? Өчтөр хэлсэн бодлоо тэсээ чи борохоогоор хэлсэн шүү дээ. Гадаа мутд байхгүй юм уу? Байхгүй. Өхнө нэг хуваатыг алдчихлаа шүү. Бол яг алдчих юм байсан байхгүй. Зөв ч ачиж үлдэж чинь. Заахгүй нэмд баригдсан юм чи би дулаах хувцас уулчаад гараад ирэх юм гэлдэг болохгүй. Хой. Тэс яасан гэж. Гэрийн хаан нэг задлаа гараад зутсан байхгүй. Цэвүү уулгач яваа тэрнийр аа. Та хаалга мэдчихвэл нутгийн хүмүүс. Цингэлийн болт байж магадгүй дээ. Цингэлийн болтоо. Тий. Аа за. За багас төв бүгд орчих тийм барьчихлаа заа. Бидний гарах юм уу? Та их чинь болохгүй л дээ. Юу? Чи маань юм байна. Та байхгүй аа. Цааш чихгүй лээ. Ус байхгүй аа. Үчи усаа чи чишүүлэн шүү дээ. Гарч болохгүй аа. Гарч болохгүй та нар зөвхөн хуваагд хөлгөөр явуулчих болно шүү дээ. Өндөрд ярьж байгаа Наранбатыг явуулчихлаа. Наранбатыг уу тэгтээ. Тэр ургацсан юм байна л да. Ой! Ой! Атач хотог дээр боо хэрүүл болно доо.
шүү дээ. Юу шүтээ би? Яг шүү юу өмссөн ба? Өмсдөг юм байна өмссөн. Энэ бол чиний өмсдөг юм аа? Өмсөхөд гардаг л биз дээ. Та төрийн цагдаагийн форм өмсдөг юм дээ ба шаа. Шүтээ юм аа чи. Тайлгач жаа. Гүнний чинь энийг чи өмсч яваад би усаваад байдсан шүү дээ. Тайлгач чи яг гарч. Тайлгач л шүү дээ. Тайлч. Тайлгач л шүү дээ. Юу шүтээ би? Ялс чи урамч юм бол цаг. Амгүй өсний анхаарал. Бүгдээ тоцсоо. Аадрос нийгмийн өмнө буруу үйлчилж Монгол улсын хэрүүгийн хуулийг дагуулж зогшилтэр хүлээгдсэн хүмүүс. Загсаас энэ бол айлын гэрвш. Энэ бол төрийн саатуулах бай. Тэгтээ танаа гэрдээ. Манай чи төрийн саатуулах бай. Та нар тогтсон дэл журмын дагуу байх хэвээр. Хэрвээ ямар нэгэн журм дэл журмыг зөрчих юм бол та нар тодорхой хэмжээний арга хэмжээ авахулна гэдгийг би тавханд хатуу сануулж байна. Мэдээж гэж зовж. Ачто! Байно? Байно? А байна. Ана! Ан яг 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 сонсчин. Татаг. Чи! Ачаата! Уцав чигэрэ. Баттай юу? Амид үс. Амид үс. Тэнэс өмнгийн юм лий. Саатуул хайранд орилж ашиглаж болохгүй гэдэг жоно та мэднэ үстэй. Ичих надад юм шүү яа. Баярлах юм л чи яг гэдэг. Байна уу? Чи яач утсаа чи. Та одоо чи. Байна уу? А байна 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 байна. Хинбэ? А? Байна уу? А хурдаа юу? А! Амрыг ирэв. Дэлгэц ирд. Оо та тасч байгаа чи надад юу нартаа байна гэхээр. Хурдаа яаж юм санаа амрыг. Ороод ирлээ. Тэ. Өө би хань таньсуу хүсэлт гаргаж залгуулсан юм аа. Яасан? Цол нэмсэн би юу? Хөөх, оо тасарчлаа чи биш. Цол. За баяр хүрээ. За та. Аа. Гүүгүү алсч өссөн юм байхгүй ирүүл байгаа тий. Оо, уучлаарай. Буруу ойлцсон мэт. Заата юу хурдаа юу яасан юм харин нэг би харин та аймагт саатуулах байр ашигтай болсон уу тэрийг асуухгүй. Гүү гоо юу саатуулах байхгүй тийм суманд нь тий. Хүмүүс очих гэдэг очмаар дуугаа. Ха? Гүү тэ нөгөө хүмүүстэйг одоо амьдрал хамт амьдрал байж чинь амьдрах чагам ажиллах чагам одоо тэргээ цаа ойлгохоо байчаал тань тий. Хэцүү байна бас тий. Гуд сөрлөж хөрөлцөхгүй юм заримдаа өртлөөч чуулдахын хурдаа тий энэ асуудлыг яаж зохицуулахгүй би бас нэг ажил хийж амрамаар байгаад гэдэг. Гуд шаардлага юм шүү. А? Гүү тэр нь санаа зовх юм баахгүй ерөөсө тусгаарлцсан би. Эргүүлжүүлэх тэгээд чанга тэглэмтэй жирийн саатуулдаг байх гэдэг бүгдийг тэр зовчулж байгаа. Оо яг уу тэгээд болно уу. Тэр нь бүтэх санаа зов. Тэр байдлах юм биш үү? Хэмээгүй. Гүү таны хэмээгүй таны та гүү би энэ хүндө хэрэлдэт байгаа ма нөгөө ихэдүүдтэй хэрэлдэт харьдий. Тэр энэ асуудлыг яаж та шийдэж өгөөч гэж шалтгаан хөрс гаргасан юм аа. Ааха. Тэр. Гүчтгий. Гүчтгий. Үгүй. Аа. Яг таалуулах нэ. Яг ястдаг байна юм би чи. Амар хаш ухцсан байна ч. Шаадах мэ шаадах юу болсны мэдэх юм чи. Чамд ямар хамаатай чи. Байн. Холчжина өрөөч. Багад үгүй дээ. Түр хэлэхгүй яаж очно. Сайн. Чи яаж вэ? Чи яаж нэг шаардлагагүй. Чи яаж нэг шаа? Би дээрээ удирдлагатай төрийн цагдаа хүн шаа. Та нар хүн шиг айтаахан даа айтаахан байж болохгүй юм шаа. Босоо! Гүйлгүй яг тань болоо. Босдог тань юу хийж байгаа? Босоо босоо босоо. Түгээр. Хитээ. Чи тань дүүг чи хийгээд байна уу? Авал битээгээ та хүн шиг байж таста. Босдог таа руу. Ятрага. Хаав юм бантаа бий гэдэг. Монгол улсын төлөө зүтгэе. Баярлалаа. Аугнет Цэрхбаатар уусна. Хэд өнтөрч? 1978 он. Ямар хэрэг үүсвэ? Ямаа алсан.
Ямаг яаж авсан? Гэрийн цагаан бүрээс идэд болчихгүй байсан. Тэгэхээр майчи ингээд идгээд амруун цагаан бүрээс чигсэн ямаа өгсөн. Ямаг өгөх үед гэрчийн этгээдүүд болон тэнд холбогдсон этгээдүүдийн нэрийг тодорхой хэл. За, Сильвастр буюу манай аав байсан. Өөр. Янгирма манай ээж байсан. Өөр. Ишгэн хүү манай дүү байсан. Өөр. Ухнаа миний бие дөрүүлэн байж байсан. За, газар дээр яг юу болсныг маш тодорхой яа. Яг юу болсон? Дүр 12 цагийн алдар. Ямаа гашаан дотор ороод ирсэн байсан. Тэгээ гэрийн цагаан бүрээс идээд ирсэн. Тэгсэн чинь Сильвастр ишгэн хүү гадаа гараад тэр ямааг үргээчээ. Тэгсэн чинь Янгирма ишгэн хүү гурлаан зураад байж ухна гараад тэр ямааг үргээчээ гэсэн. Үчи чи одоо юу яах юм бэ? На чи юу сольчихсон? За яасан юм? Эхнээсээ ярий заяа. Тодорхой. Гэр дотор дөрвөн ямаа байсан юм байна тийм ээ? Гэсэн хатас нэг ямаа ороод ирсэн юм байна. Тэгээ яасан? Тэгээ тэр ямааг бүрээс бич юм уу яасан? Би гэр дотор дөрвөн хүн гадаа нэг ямаа байсан. Тэгээ чи одоо юу хүн ишиг сэрэх юм их юу яриад байна? Тэгээ манай дүү ээж ишиг хүү ухан Янгирма чамаа хингэдэг үү? Ухан. Ухан их цаа. Тэгээ ухнаа гэж хэл заяа. Хүний нэрийг хэлж хэлэхгүй болохоор чи энэ чинь ишиг ямаар болчиход энэ ойлгосон уу? Чи одоо нэг ямааны хэрэг байцгаа сүрэг ямааны хэрэг болчихсон юм байна. Танд юу ямаа хамаа байна вэ шаа? Гү чи яваач чи. Би хачтээ. Хэрэг мэрэг чи цагаатсан юм шүү чи. Чамааг энд байлж байгаа давгаа салаа явцсан байна. Тэр аван аваа салах над ямаар болчих ёо гэж чамаа. Авгаад чи. Тамаа чи чинь анаач. Байж. Дүү яс. Наа. Бодон олж үзье. Ма чадсан шүү дээ бодоо чи. Усийгээ удаан бослохсоор энэ чинь хэлцаачаад байна шүү дээ. Миний хацаа нэг би танаас хэлдэг үстэй чи. Гурван гурван удаа хийсэн. Гурван гурван усий. Тэгэд хоёр гурван удаа хийхээр наач яг таардаг байхгүй юу? Тэгэхгүй бол та нар усийг нэгтүүлж наач нэгдүгээр хоол мэдтэхгүй хоёрдугаар хоол мэд. Хөөе, байцаалтаа үгүй л дээ. Хүмүүс нар бат. Ажил амьдралын асуудлыг яаж сонгож энд ажилтай бол бидний сатаа явуулаад заа юу. Аа, на бадер миний хацаасан удаа таа хийж чи тэр ам заваад. Хөөе, на хацаасан удааг явуулчихлаа. Оо, одоо ахад ихнийх юм. Даяч яач. Үндэм бол одоо тэр талигаа чи гомдлоггүй байдаг байхгүй юу? Талигаа чи чинь юу яма? Чи одоо яа талигаа? Юу талигаас наач толгой эргүүлээд энэ заяа. Зүгээр ямаа бол ямаагаар нь яг ойлгосон уу? Үгүй, үгүй юм чи талигаа чи гэхгүй. Чи үгүй ямаа гэж хэлдэг чи. Зөөр нэг үгүй ямаа. Чи ямаа гомдлоггүйгээд турга гомдтой гэдэг юм. Ямар урга? Өөр ямааны ийм чи хурган баатар гэдэг алуурал урга. Урлуугаар баг. Яагаад дахиад бас хурга гараад байна? Дараач жоохон ийдрээт юм заа. Ирээ байна зүгээр. Маш жоохон ийдрээт хэрэг байна заа. Энийг ямар урга? Би энэ хараа ямаа чи дуугаа. Амсаад. Үчи яаж байгаа юм чи? Амсаад л таа. Давсхил дараа болно. Давс байх юм чи бие. Тийжээс чи. Байх юм чи би юу юм. Үчи олоо ич. Чи хатуул явчих ингээ ард ирээ бодоод би ажилтай юм би өдөр шөнө угаасаа өөдөлдөж байна. Чи ганц давсаа хаалт ирж болно шүү дээ. Та нар сэтгэлээр яагаад нэг давсуулаа хаалт ирж болдгоо? Бид нэг гарч болохгүй шүү дээ. Гарч болохгүй гэж та нар юу гэсэн үг юм чи? Үгүй хаалт ирэхтэй чи надад цалин малин буугаа над юу тоо гадаг байна. Бидний зүгээр юу байгаа байхгүй. Чи сэтгэлээр давсуулаа хаалт ирж болдгоо чи? Би өөрөө гараа давсаа хаалт ирж болно гэж. Чи очичихгүй юм чи? Олоод ир. Харин чамаа. За. За чи ийч шүү дээ. Би гараа давсаад ирэн заяа. Хүү, олоод ирэн дээ. Ну хари чамаа хэн олоод ирж юм? Өө, яг нь чадахгүй гэж одоо. Хари хөөе. Би гараад олоод ирэн дээ. На хартаа гараа заяа. Би олоод ирэн дээ. Олоод ирэн дээ. Сний нэг дээ жоо хайртай байлтай та нар. Чи өдөр шөнө би ажилтаа явж байна. Би давсалаа хоол иш болно шүү дээ. Чи өчнөө хэрүүл уруул болвол та нар зүг.
чи чад авах юм бэ? Босоод. За, нааш суулга. Чад авах хоёр яваад ирч. Яамны мара хараг гэж уудсан байж шээ. Цай харагдчих шүү. Ари цай авах. Цай цай авах. Ой. Дээ. Цаатан юм гаргачих чи. Мөн цаад уурын журмын дагуу бол энд ямарч гарах үндэслэл байхгүй байхгүй юу? Гэтэ одоо яах вэ? Хуулийн дагуу яг нь батлан даалт энэ гарах нэг асуудал байгаа л да. Хинийг нь батлан даач шүү дээ. За би даач шүү. За 30 минут ирэх болно шүү дээ. Гараад ирээгүй байх. Бас аваад ингэж ам бүлээр хоол идээгүй юм байна шүү тийм ээ. Хаяг. Багаж таа. Бид мэдээж нэг ам бол болж байгаа юм чи хэрүүл ороод ер нь баян хэмээг байна. Нэг нь уурлаж явах үед нөгөө чимээг байна. Тэгээ энэ нь уурлаж явах үед энэ чимээг үед хэрэгжээж ам бүл гэсэн. Тэгвэл ингэ өдөрлөх хэрэгтэй нэг нэг хийж чинь бүр цав руу оруулаад ингэ байж байгаа чи. Бас хэцүү юм байна шүү дээ. Энэ сайн. Чиш одоо уулаад уурлаад дүн бичлээ зүгээр. Мэржлийн байдлаас болоод ингэ хай нэм огцом уурлах мөр тийм байгаад байгаа юм чи. Энэ лам ам алтат лам дам уушаа суу бүгд сайхан байлаа. Жохон яатан ч бай бүгд ээ хоож идчихэж үнэ яа. Хоёрдугаар зүйл юм байна. Ажил ажилгээ явах юм. Энд чи бас амьдрал явж байгаа шүү. Мөн амьдралынхаа дэж жоо санаад одоо төлөө мод байхгүй яа гэж бодож байна. Тэгэж ойлгож байна. Ер нь юу яа гэж манаас үлээж байгаа. Нэг аргад явж ирэх үү. Тэгэл дөө. Та нар ч нэр явж болохгүй л дээ. Баяр нь хэн гараад тахчихлаа авч ирэхгүй юу? Тэгээ цалин майлч бас баг хэцүү байна дөө. Одоо тэгээ үндсэндээ та нар ч нь уурч тийж байгаа юм байгаа шүү. Энд одоо би тийжгээ яваад. Бүгд аргагүй аргагүй. Яг энэ бохоо. Одоо яах вэ? Чи нөхцөл байдлаа бүгдээрээ дасаад одоо ингэ амьдрахаас аргагүй байна. Тийм шүү. Нэг сайхан баанданд орч халуун хүн. Хурж ирэв дээ. Бат чи тэнтэй олдчих уу? Юу ч зовсоо. Багча. Дэлгүүр дээр хүрчих. За. Түмнийг л таарч шүү дээ. Гоог нь амгаа явчих тий. Эй тий. За. Юм. Гоог нь амгаа явчихсан шүү дээ. За. Юу яах вэ? Хаамаар болсон. За. Талх бас олгуулсан. Хоёр жил өгөрцөө байсан байхгүй. 10 хэл хаам байхгүй. Дээрээс нэг хоёр авдар ундаа бас тэр хийх хуугийн хамаа явсан даа. Ямар нэгэн тийм тодорхой шинж тэмдэг мэдсэн юм байна уу? А тэр юм ан ихэж явж ирэхтэй биш. Дав савыг гэсэн гэхгүй юу? А тий. Унтлах өстэй байсан. Үүнд бүгд хэрэгтэй нөхөр биш юм аа чи юу? Яа наа. За за би маргааш очихын болоод байгаа. За өглөө хэтэрч юм шиг зэрэг. Ээ ашиг үгүй би ястай. Баг тэр авсан мэдчихлээ. За цай хөөс. Өдөгөө. Хөө юу байна хөө? Чи хурган баатар гэрэл нэг гэрчийн мэдүүлэг өгчих гэж хэлээч. За за тэгээд. За байна. Хөө байцгаач. Аюулгүй шүү. За. Чамагүй айлаас давсуугаад ирсэн болохоос дэлгүр ухаад ирсэн үү? Давсыг ч гоож яах вэ? Хаач тавьчихсан шүү дээ. Тэгээ бусдын яаж гэж юм? Зүгээр нааш цаашаа олон дахин яваад яах вэ гэж одоо нэг ус авчихсан. Та өөрөө хулгай ирээсэ чиглэж байгаа. Тэгээ дээр нь давтаж хэрэг үлдээх гэж чи. За би тийм аялаад байгаа. Намайг дормжилж байгаа юм аа? Чи төрийн цагдаа дормжилж байгаа юм уу? Би зөвхөн энэ өнөөдөр хийх хэрэгээ чи төлөө би чамаар байцаах болно заа юу? Батста! Хүмүүс тухна! Татуул байр дуу! Миша! Мушаг! Но! Хон! Татуул байр дуу дуу дуу! Нимитчик! А! Хон! Хэсэн! Масаад! Хэсэн! Хэсэн! Хэсэн!
томлосыг гэж өгсөхийн. Авны асуучийн чи мэдэн штэ. Авны замдандаа чи нарам. Тэд онтерсэн. Мэдэн тун давтуул том. Ямар хэрэг үүсэж чи? Ирсэн дах юу гээд гис тоод ич чи. Тэгэл. Тэд давсах хөвгөө хүлээд одоо. Тэгэл. Тэр яг би давсан юм яг. Хээ өгсөж ямаа. Байцарч. Байцарч чи. Ирдэн жаа. Та юу яаш? Чи давснаас хойш юм шүү дээ. Тэгээд энэ хэн татгай явуулчихсан. Тэгээд тэгээд бүгдээрээ хаваад ирсэн. Хам хэрэг толгоцсон ихээр үү нэрийг тодорхой хэл. Муутан байсан. Оот. Укнаа байсан. Оот. Би байсан. Оот. Овайтч байсан. Байтч чи. Ирсэн заа. Наад ч одоо яаж ч явахгүй хам болоод байна дах. За одоо ингэж яман дээр минь хаам нэмэглээ. Энэ хэрэг мөч идэхгүй. За наа ингэж үржиж байгаа итгэн хоолоо ийн л да. Хүү. Хм? Сайн байцгаана уу? Сайн уу? Хийхгүй яах гэж байна ч. Тоцоод авах гэсэн шүү дээ. За зүгээр юм суртын. Энд би харин олоо таа гэж мэдээгүй ороод ирчихлээ. Анти бол ингэ зөнд болон хүнтэй. Хүнтэй ч гэж бид ирсэн тал та. Тэгээд тэгэл ийм их байдал тал. Тэр юу хүн ч. Үйл манай хөдөрнөс ирсэн ахалтай тий. Энд дотор юу хийж байгаа гэж юу хийж байгаа. А юу гэсээс өө. За баярлаа хаа юу яасан. Гар гар баярлаа. Миний хаан цаг. Юу сайн хатаа хөдөө өгдөг шүү. За баярлалаа. Хоёр хатаас би өөр хатчих цай. Сайн байна уу? А юу юу хэмэ? Юу гэж тайлж боллоо гэсэн. Аа за. Би даа. Юу? Тэр болчихом. Болдгоо яах вэ? Цаг танилцсан. Мэнэ таныг байна гэж юусоо бодсонгөө. Батлан даалцаад ах юм байхгүй. Тэгээд би төөлчихөд тийм аа би хүн амтан батлан дааж авахгүй байна. Аа дэг уусуу дараа аваагаар авах надаас ийм ихэд боо юм болно. Ахгүй байхгүй хөдөө. Тэлхэ. Ах минь тэлхэдэг өстэй. Тань байна уу? Би таны найз ах юм байна. Та танихгүй хараа. Гэрлээ. За. Зур зур зур. Одоо танилцуулнаа. Цаг найз зөндөө би. Райнер. Манай актемийн нэр. Зүг баггүй. Хүү яг тийм ч нэт юм уу? Бид л шээ өвөг төрийн дэ хойлоос шээ жинхэнэ галзуу найз байхгүй юу тийм. Наа явахгүй. Миний найз. Нарматар. Нэг сургуулийн нэт ямар гоё таньж байгаа үстэ намайг. Чи таньж байгаа үстэ. Юу байна? Таньж байгаа үстэ. Таньж байгаа. Энэ утлаа хамаагүй. Юу? Аа. Ийм ч та. За. Хитэ ирсэн би хэлэхгүй байсан надаа. Гүн чи ирээд хоёр гол самж авлаа. За энэ за энэ миний багийн нэт. За энэ манай багийн нэт. Ишцэн байгаа тийм. Сайн байна уу? Хүмүүж өч ухнаа. Хөш. Наач манай аюу сайн уу? Багийн нэт. Хүмүүж өч ухнаа. Аа! Нэт чи. Нэт үсгүй чи. Аха. Аа, сайхан хосоо. Гой харагдаж штэ. Нэт уу гой харагдаж штэ. Ажи сайн байвч. Яг их яг их хат хэрэг идэх хэрэггүй. Дуу зурж идэх юм байна. Танаас авалцгүй. Зүгээр юм. Шаан тас идэх хэрэггүй юу яач. Хойш хаан цаа хаал идэж. Юу гэсэн юм бэ? Дүнгэж ирэн бүтэл баасан дорн чи гэртээ байгаа чи гэрээ хадалах юм гэдэггүй. Ажиа бид. Яг их хат хэрэг идэх хэрэггүй. Ямаа тавьчих. Үе. Идэх хэрэггүй. Би ч юм. Маа мод тийм үү? Бүгд мод дүнгэсээ дэлгүүрээс босчихсан юм чи аа. Хөөс хаач тоолж байгаа шүү. Хата янз бүрийн ярил юм хэлж байна. Авалт юм аа. Хаач тэнцээ. Идэч. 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 Чаа. Чиэр дээд хөсө камерандаа дээ. Бүгэж. Бүгэн удаа. Харамтай. Ийм явах юм харамтай шүү. Идэч. Үйд. Өглөө харин сандраад юм үлээг байх. Ийг үе хоёулаа. Оо жин. Оо сайн.
Гой амтда хяа. Аха, тэгээ тэгээ тэгээ. Дэжилчлээ. Дэжлээ. За ингээд таван зам болгоо хөөрхий. Таван зам гэсэн юм байна. Хөө, чи бүр гоцтойга зурмаага болсон тэгээ. Бидний актемийн найз нар болохоо тэгээд хамаагүй тоглоод сурцсан юм аа. Тэгээд зүгээр байна. Харин өөр найз нэрийгээ ингээд аа. Бид ч аймар хамаагүй тоглоод таарсаа. Тэр яг ч юм уу. Шинээр нэг малгайгаа өмтөө тэрийг нэ тансан байх шиг малгайгаа. Цагаа бас тоглож байгаа юм шиг. Бид ч яста хамаагүй тоглоод таарсаа юу. Нэ бид ч цантаа байх гэж байна шүү дээ. Чи бодлоо тачаа байж би энэ дараа тайлбарлах хэрэгтэй байна. Үчи сайна. Чамайг дараа бүтэх чинь бодлоо. Чи ойлцолтой би ойлж байна. Би маргаад өчөө. Үчи юу гэсэн үг юм бэ? Би таньслаа. Юу гэнэ? Таньсан. Би хүрээд ирлээ. Ягча. Өнөөдөр миний ээлж штэ. Урж өдр хандмаа ирсэн, өчтөр цэндмаа ирсэн. Өнөөдөр миний ээлж. Та өөрөө өнөөдөр ирээ гэсэн штэ. Чи байж таа. Надаас хүн ирсэн байх. За би энэ дээр болооч. Чи маргааш байна та. Өө за одоо бүр хойд та. Үчи хий юм бэ ой? Ааж хойд та. Ажи бэч бэч чи хуваар дараах юм чи яваа чи хуваар мөрөөсөө байхгүй чи хуваар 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 чи юм болсон юм уу? Чи буруу байна. Чи хэцдэх үгүй. Хэцдэх дуугарч чи маргааш ирээ. Маш шал өөр юм яриад байна. Өөр хуваарь тухай яриад байна. Сайхан зав заа юу. Хавьян уустар би нөгөө маркетинг стресст очиод ингэ хамаагүй намаагүй ингэ хэлчих чагаа ойлгохгүй. Би ч тайлбар хийх гэж байна. Хэжилсэн би хуяа. Би ч бидээ яваа. Би хууч шал. Гэлээ. Гэлээ. Хөөй! Яасан бай мэндэ хөөй! За, за тэр яах вэ? Уулс явуулц. За! Хаана гам би хилээчтэй хурдан уулс л та! Мэдээ уулсч байна чинь? Нөхтөөгөө уулзъя! Тэр чинь орохчихсон. Орохцоо! Хизээ! Би яаж мэддээ? Өө, за, за. Ирээгүй штэ! Ирээгүй штэ! Хайш явчих.
энэ амьтны амьдралч өрн таран болж байна да. Харин тийм ээ. Ядчихад бүсгүйг нь гомдоочдаг. Аймгийн төвд төр хорхон бүш ашиглан дараад хэдүүлээ яваад өгөх хүн шиг амьдрах байх та. Бид нэрийг явчихвал энэний мань ясна амрах байх та. Яаж ирээд нэг баярлуулчих та гэж. Би тийч үр оролцох үг юм дагсаад чи. Наши нэг аргад. Энэ хүмүүсийг аймгийн төв рүү авчиж шаардахгүй гэж би үздэг. Гэхдээ таавал та хурандаа. Энэ хүмүүстэй чи би бүтэн жилжингээ хамт байлаа. Гэхдээ таавал гаштай энэ чинь эдгэр чинь ялтангууд биш. Хоёрдугаар эдгэр чинь зүгээр байцаагч байгаа эдгэр чинь сэтгэлчлүү. Тэгэх юм хүн хэрэг үүдэг хүмүүс таавал гаштай чинь. Би энэ асуудлыг өөрөө шийдчихсэн та. Маш их уцаа. Гүцтэй. Хамрын үе жагсгаж хилэг үзтэй биш. Хамтарч угарсан байгаа шүү. Би сайн батар. Дамгад тэлээ дахиад чи. Ямар тэлээ? Аль ч тэлээ хэрэг байна. Дээр тийш. Баярлалаа, баярлалаа. Гэхдээ та чи яг нэг тосоод байгаа юм шиг. Тан чи яг тосох мөхөд хилээгүй гэсэн чинь аа. Зүгээр байцгаа яллаа. Аа? Чи яад уулаад байгаа юм бэ? Бид нар ороод яах вэ? Авах зүйл байх шээ. Тэр үед би одоо хатлах. Байж гараа. Та хурдаараа гэм болохоо биш. Уу гэбрэ. Энэ ч юм уу тийм дээ. Нарцгийн бодлоо гэдэг юм аа. Одоо зүүнийд нь монголчуудын хоорондоо яг чинь хэрэгтэй юм. Гадаад төлөв хэрэгтэй байх надаа монгол хэлний. Тэсэн бод намайг хэмжигдүүлж явуулъя. Яг энэ бодлог төрх болсон нэг үед 2-3 өдрийн өмнө утсан нэг захил ирлээ. Тэнд өгүүлэхдээ UB Market Big Sale зарлаж сэйнүүдтэй супер сюрприз барьж байна. Мобис комос нэг жижиг юм.
Энэ одоо өгүүлбэрийн 90% гадаад үнээс өссөн байгаа. Гэсэн мөртлөө ямар ч Монгол хүний уншаад ямар ч асуудал байхгүй ойлгоо. Сая таасан болоод өнгөрсөн. Тэгэл хүмүүсийн утсанд олон сайхан зарцуулт хийгээд хэлгээсэн байгаа л да. Өдрөн олож байгаа өгөр жилдээ сайн сайхан байв уу гэдэг ч юм уу. А миний утсан болохоор шал өөр тийм дах хэрэгж байгаа. Тэнд юу гэж үтсэн байх хэрэг өнгөрч байгаа ков жилдээ найз байж өг гэж байна. Тэ ирж байгаа тайгэр жилдээ хайтай байгаа гэх юм. Тэгэл нөгөө нэг даар толтой дараа уулцдагэл олон сайхан бэлэг дэмбэрч өгнө гэдэг цугаар байх болсон байх шээ. Дааг нь бах болоор перон байхийн одоор гэж юм. Одоо би байхийн бэрогоор яах юм бэ гэдэг юм. Тэгээ хоорондоо ярихдаа зүгээр сайхан монгол хэлээр ярьж ивэл ямар вэ гэж бодож ирсэн. Тэгээд чи ямар вэ? Гэр бутас хийж байгаа юм шиг байна. Би ч юмтай нэг монгол хэлний талаар нэг яриадсан байна. Оо тийм. Тэрийг бас хүмүүстэй санаа одоо хаваалцаад байж байна л да. Ярьж үзье. Ер нь тэгэл хоорондоо ингэж монгол хэлээр ярихгүй ингээд гадаад үгээр ярих юм бол чиний хэлмэн мартчих чинь тийм яаж вэ? Тийм ээ. Аха. Одоо гудамжид гарахад бол бүх хүмүүсийн хаяг гадаад болчихсон байна. Тийм шүү. Ресторан ба, ламба. Аха. Энэ ч тоо цаахан оноос монгол дээр нөлөө шүү. Доогийн гатар, уучгийн гатар, барьцаахын дээр нэг гатар гэж чинь. Одоо бид нар одоо хятад яваад байгаа юм, солонгост яваад байгаа юм, эсвэл Америкт яваад байгаа юм гэх юм байх. Одоо ресторан гэх юм нэг шор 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 чечэн ресторан. Англи ресторан. Үгүй ээ, чинь утга байхгүй нэрэ. Одоо энэ хэлмэн матагдаж үгүй болох байли. Тэ? Манай хэл үнээр баялаг. Цайхан дээ. Аялгуу цайхан дээ юм хэл. Тэр энэ маань матагдаж үгүй болох уу? Өвөр монгол шиг болохгүй гэж би хайж байгаа болохгүй юу? За. За жишээ нь өвөр монголчууд тэ. Одоо үгийн баялаг гэдэг юм ядуу юм уу? Одоо хайж юм уу? Одоо тэ өсгөөч хэлний одоо шүүгийн минь одоо өргөн хэрэгэлдэг. Хөхний даруулга гэж тайлх уугүй. За, хой сонсож байгаа үү? Хөхний даруулга. Даун монголчууд юу гэв юм? Мөрнөөс дэмжигчний. Богоно мөрнөөс дэмжиж яваад байгаа юм л та тийм ээ. Бичээ тийм ядуу байгаа байхгүй юу? Наад шууд утгаар нь хэлчихэж байгаа байхгүй юу? Тийш үү? Тий. Одоо дөрөлтийн өдөртөх гэж тайлх уугүй. Алтаас дэмжигчний. Юу гэсэн юм бэ? Одоо чи их хэрэгтэй хүн утгах гэж хэлэх юм шүү. Эхлээгээ хүүе чи мөрнөөс дэмжлэхээ тайлаач. Чи дэмжиж байгаа дэмжлэгтэйгаа үгүй ээ. Одоо үнээр бас юм ятуу өчнөө бас юм. Тий, тий, тий. Одоо манайха ярьдаг. Абдийн дуучин дуус чуухай гэж ямар гоё үг вэ? За. За тийм юу гэж? Ардийн чарлаач. Тий, чарлаа гэдэг нь харин тийм юм. Одоо манайха ярьдаг. Ардийн дуу бүжгийн чуулын бүжигч бүжигч ямар гоё сонсогдож байна. За тийм юу гэж? Ардийн дуу бүжгийн чуулын үсрэнгээ алцгана гэдэг юм. Таван дээр тавьсан. Үсрээд алцгана багтай. Тэгээ. Одоо мөхөө сайрмэг гэж хайх уу гэж. Тэр юу гэж? Үсэн мөлжийн үргэний. Юу гэж мөсч хөөд байгаа юм бэ одоо? Тэг. Одоо тэг. Юу бэлгэрч гэж хайх уу гэ. За. Тэр доох илэр хамтдаа их гэж найзуур гэж. За тэр юу гэж? Бачим явтын бэлгэ. Кёто яг ийм санаа руу ороод ихэ бачим явтын бэлгэ сайд руу яах юм бэ? Үнэхээр ядуу гоо. Би бас сурчихсан нэг усан цанг юм гэж хэлээд л. Аа усан цанг тэгээд одоо бид нар усан цангууд чөлөөт цаг авах зүг бодолтын өмнө хилээ тайх мэт. Тэр юу гэж? Аднаар омбол дээр хатдар. Аднаар гоогн омбол таа гамаа таа. Хар бүгний хилдэрийг юм гэдэг. Альцсан бөмбөг араас нь алгадах хэрэгтэй юм. Таа яа таа. Орон уусах тайх уугүй. Хайприн гашгиргаа. Юу гэсэн юм бэ? Би хэвэл юу гэвэл хамгийн маа эхэн дадангуу гаргах өрөө гэж. Тэр ихтэй чуудын эмтэг гэж хайхгүй гэж. Цагтай байх хаалт. Хайхгүй байх гэдэг юм яах вэ? Яг дээрээ гитэрдээ зүгээр хайрхгүй. Үгүй юм аа. Ер нь бид нар хоорондоо ихээр ярьж байхгүй сүйтэй хэлний хамсдрал ийм хүү байх юм шиг тийм. Үгүйсгүй шээ. Одоо чинь чиний төлөв төр болсон. Төлөв төрийн ядуу одоо найз бичих юм чамд бийгээд тийм ээ. За чи төлөв төрийн ядуу юу гэж юм? Юу ласан баярын боо. Гөрөн хүн нас дэмжил байгаа юм шиг. Тэр өөртөө бүтээх хүн баа өгч байна. Тэгэхээр ядуу байгаа байхгүй. За яаж болж байна? За чиний төрсөс болж байна сая. За сайн байна уу? Сайн сайн. За төрсөдний баярын минь. Оо баярлалаа. Ямар сайн ширээтэй. Хүүе, ласан баярын боо ямар гоё юм бэ?
Насан баяр баа үстэй нэг хөөхтөдтэй мөсөн мөлжөөр авч ирэх хаалганы дагуу тасаар ажи хатар явъя. Үнэхээр хэлсэн яах вэ гэсэн. Үнэхээр утгагүй байхгүй хаалган юм. Бид чинь хилмэн бас яг энэ хамт тархуй дээр байж байгаа юм. Урчиг тэр баха би өвөр Монгол дээр терминатор үзэж байгаа. Терминатор. Терминатор. А я там я тоорч үзэж байна. Манай одоо тий одоо бүх телевигийн дуу оруулагч үгшил үнэхээр гайхалтай болж байна. Дэлхийн аль ч орны кинод хийхэд хүрсэн өөрийн хил дээр үзэж байгаа юм шиг байна. За манайхаа терминатор оруулаад яах вэ? Орж ирээд терминатор гай. Араа уучлаарай. Яг л үгүй тий. За өвөр Монгол дээр терминатор явж байна. За боо хүмүүс яаж явж байна? Мөн терминатор жараад ийм нэ. Агнарын гараар чуу. Ийм нэ хин гараа үргэлжлээ. Хараа бодож таньд энэ юм. Үгүй юм байна. Чи дүрм шин дүр бүтлэл нэг шиг байна. Яг үгүй мэд чи юу вэ? Надад бас нэг юм бол байна хаа. Сүүлийн дууруут дээр яг нэг тийш маргаах болчих та. Яг зү. Тэгээд ямар сайхан яруунаар хэлж байгаа юм бэ тийм ээ. Тэр би бүгдийг хийж байгаа юм шиг. Гэр дарамгийн дуунууд ээ. Чин би хэмдэг дуу суулгах гэсэн. Дуу чин дэлгэр мөрөн. Олон сайхан дуугар хүмүүс дээр сайхан дуу чинь. Тийм ээ. За нэг дуун дээр нэг одоо яруунаарын хөвөлдөлд хамтаатай шууд сонсоход эвгүй сонсох гэх тийм. Оо суу хийх тийм өгнөс байдаг багхгүй. За. За чи ямар дуугаар сонсох. За. Би зүрх хилэлсэн. Чи үгний ихээс сонс. Хил дүрэн гэгээ татуус гэж. За энэ яг яруу нарийн уянга хайлтгаас байдаг. Тэгэхээр шууд утгаараа сонсох юм бол харанхуу хөл баахан чийдэн дот өгөө гэж байгаа байхгүй юу? Тэр нэг ачаа чи тэр. Эмжиг гэрэл. За хоёр гол сүнс байж шиг гэрэлшүү. За бара сүнс намх юм байх. За. За энэ яг уу. Хоёр төмөрийн сонс. Гэргийн замдан бүсгүй. Гэргийн гэдэг чинь хүний ихнэр ихнэр. Тэсэн мөртлөө самдан. Яасын авгаа. Тэгэхээр самдан гэдэг үг чинь эрэгтэй хүн дээр хэрэглэдэг бол эмэгтэй хүн хэрэглэдэг шиг биш. Эмэгтэй хүн бид нар арай өөр шатнаар хэлдэг тийм ээ. За самдан гэдэг ийм хүний хэлэлцээ чинь ааша. Самдан байдаг. За энийг гэргий болох гэж байгаа дуунд дараа. За тэгээ гурав дахь бүрийг сонсчихъя. Гисэн газар дан цэцэг өргөөл. Аа яа. Өрөөс нь хөлийнхөө ууланд бордоотой өрөөс нь уурлагатай. За тэгээ бордоо уурлаад ингээд ургаад. Хаан гисэн үү ургаад байна гэж. Аа. Муну. Тэгээ хамгийн сүүлд нь гэрчлэлтэй сандан тэнгэрийн бүс үү гэж байгаа байхгүй юу? Аа, газрын юм биш, тэнгэрээс гэдэг. Тэггүй яах вэ? Энэ гисэн газраас цэцэг өргөдөөс яаж гарах вэ? Тэгэхгүй. Тэгэхээр нар сараар арахтуулна гэж хэлж байгаа. Аа, вэж ахトゥ амрахад хин жаргалаа нэмэргөө. Нар сарыг дэчихгүй тайжихгүй л шээ. Тэр тэггүй яах вэ? Тэр гисэн юм шээ. Тий. Дандын перешлэн үн гэдэг. Аа. Тэгэхээр энэ таарын хүүстэй үн дээрсэн дөө. Тэр таарын байл ихтэй тэнгэрээс гисээд л бай. Тэгэхээр энэ дууны баатар нэг ийм хүн болоод байгаа. Чи найдаа. Энийг бүр хэлэхдээ дандан бүсгүй гэж хэлж байна. Тийм ээ. Би барин сандарч байгаа. Яг андах хүү дагаа суулгаад байх юм байна. Одоо энэ чи барин тийм дандан шуусан муу мэтэр үсэн дуу юм байна. Аа. Тэгж ойлгол бодъё. Одоо эстрадын дуу гэх хөө зохиолын дуу дээр бас өчнө од юм байна. За. За одоо манай гавьяа төвшин төвс ахын дуусны дуу байлээ. Чи юм сонсоо. Яс энэ. За одоо ингэж хийж байгаа төгсгөлэн дуу цаадаа байж.
нэр хийдэж хэлтгээ. Гэхдээ үнэхээр хин зэсгэр юм бол энэ чинь дуунд гэж хэлж байсан л болохгүй шүү. Тэгвэл чопаа бол толгойг нь угаачих гэсэн юм. Би ч яруу нэр чинь ээж хэлж байх юм би энэ үлээ. Та наа нэг гоо хоп бай. Супер. Та би ч юм дараагийн дуу сонсоход байна. За. Дуучин би эс. Баярлаа. За, хүчтэй байсан. Айлгуул сайхан байсан. Үгэн дээр юм тасгараа. За. За, эхний мөрийг сонсъё. Дэлдээ туссан хүндэр мөс тусан хөлдөж байгаа. Тэр одоо ямар агуу хүндэж байгаа юм. Эсвэл өвөл хэсэг ургасан байх, эсвэл тун хүндэж ургасан байх. Тэгэл ус тусан гута очих хөлдөж байгаа. Бараг бинтэн дэмжиж хөрөлж байх юм шүү. За. Ашиг бага өрийн хөдөлсөлтөд орно байх юм. За, энэ хоёр хөрөлгө шилжээд болохоор тэр мөс бай тасуулаад тасчих байна. Мөс тасчих юм байна. Байгийн онц ноцтой үзэгч юм. Тэгэлгүй яах вэ? Мөс тасчих юм. Би шингэний хамгийн хатуу төлөвгүй мөс. Мөс. Мөс хайхаараа ус болдохгүй тасуулаад тасчихгүй шүү. За, наадсан тасаа. За. За. Та хийх бол гурд мөрнө. Судас тасан цус минь тэм хүйтэн болчоод гэж байна. Энэ амьдсны тухай дуусах байхгүй. Тийш яа гэдэг юм бэ? Тэгсэн мөртөө тэр хөлдөө сусчин өнө судсаар нь гүйхгүй. Суддас тагсан сус байгаа гэж. Хажуугаар нь дуугаад байгаа шүү. Тийм үү? Тэгээд зүгээр мөрдөө болохоор тэр хүйтэн сусчин явсаар зүрхрүү гараад тасуулаад шуурна гэдэг. Энэ одоо ямар агуулгатай дуу яа? Асуухын момитер үсэн дуу юм биш үү? Юу би бас бодоод байгаа байхгүй юу? Эсвэл дахиадлык хүнний тарай муутай авгаатай юм уу? Тэ яруу найрчин тийм тарай муутай авгаатай юм уу? Уучлаарай тийм үү? Би нэг л ойлцсонгөө. Аймаг тийм тарай муутай авгаатай зориулсан дуу байна дээ. За. Одоо чийхгийн Гатан Баатар гэдэг залуу жүжигчин дуусан байх. Чи сонссоо? Цэцгийчэн хоол чамайга Ястаа уу. Хүн би сэтгэл хичээж байсан тарай байсан. Одоо би баяр ястаар ингэж тэтгэв үгүй л тоо. Тэгээ зүгээр тэтгэл ингэ авах гэсэн. Хичээж байсан. Арай яаж хичээв. Гэтэл хүний хайр юм гэсэндээ бас багтаад байсан та. Хөөхөн чамайга гэдэг аахгүй юу. Энд чинь махтан махтан гэдэг үг аахгүй юу. Тэр юм дөө ишээ. Айвэн чинээ чи. Адагын чинээ. Яхан ч юм уу нэг л болгоо. Тийм, гүр өсгөө жижиг тий. Тий, яг гоо гүр өсгөө жижиг хадгалтаа үү тий. Тэгээд өөрийнхөө хадгалтаа жижигэн ч болоо зүйлүүлээ мэдсэн байж болно. За. Жижиг хүн бүхний алга харилцан ажиллах уу? Тийш тий. Жишээ нь оргил уудын алга бидний төв биш юм гэсэн. Тийш. Энийг тэр жижигэн ч болоо. Юу гэж байна? Оргил уудын шиг ингээ хоёр талтай хайр үзэн тав барьсан юм шиг яах вэ? Тийм ээ. Тийм зүйл яаж гарсан бол тийг л болоо. Бас нэг стратегийн дуучин бүсгүй байсан хин мэдээ өгөхгүй сонсчихсон. А минжин цар гэдэг бүсгүй байна. За. Тэр бүсгүй дуусан бол би ойлгосон гоо. Хань ижил одоо тийм нөхөртөө зориулсан юм шиг байна. За. Нүтгэн байхыг минь бичи хараарай гэв. Энэ яасан би хаатай юм бэ? Бинт нь ямар нэг цогог байна. Эсвэл би нэрээ дүрүү үсгээ хөөхнө. Эсвэл нэг үсгээ эсвэл горон гэхтээ. Ямар нэг цогог байгаа байхгүй юу? Минжин цар гэсэн Санаад нэг ороод ирлээ тийм. Ааха. Мэдээ сурын дунд тэгж өгөөдгөө. Аа, өсгийн нэрнийх цэцгэн дээр үлдээх. Аа, яа. Өсгийн дэс гайхалтай үлдээх юм. Тийм үү. Цэцгэн дээр бидний хийхдээ хэл үлдээ. Хинийх юм мэдээ сурын. Одоо мэдээ сурын бүх үсгийн хэсгүүд хайгаад авсан шүү дээ. Оо, энэ хэн юм бэ тийм. Иш ясан биш тийм. Бас наад дунд дэс үлдээх мэдээ сурын юу дээ? Унган чэйчиг минь битгий мазаараа юм. За. Энэ одоо гүүнээ сүтгэх үү юм аа. Би хайхдаг. Эх чиг гүүр аав надраг байж таарай. Ингээд тийг явахгүй юм уу? Би ярьчих шиг явахсоод ингээд хэлчих шиг. Дуугаар ингээд одоо чинь тодорхой зөрүүлсэн дуу гэх юм үгүй. Оо зөвхөн нийтэн хараа гэдэг. Яриндээ хэлчих шиг. Тэр ер нь одоо яруу найрын дээр бас анхаар хэлдэг бол харин үнэхээр үнэн тий. Надад бас нэг юм бодлоо. За. Би сая Улаанбаатар дээр миний хамгаалагч нь үзлээ.
За манай аш үеийн хэл болсон. Энд мэдэх бодлого тийм. За тэгсэн чинь тэр чулуун дээр бас алдаа байна шүү. За яасан. За ингэж байгаа. Аав тэмц 3 сар явж байгаа. За тийм. Энд бодлого. Тийм. За тэрнүүтээ бүтээгээ гэртээ 2 сар нэг уулзах гэж босож ярив. Хан чинь. Танд байх. 3 сарын дараа уулзах. Тийм 3 сарын дараа уулзах шээ. Яг хан чинь. Бүхд өөр их юм шиг лээ. Юу гэсэн үү? Тэр чинь тайлбар жоох гэж байна. За чи аав шүү. За 3 сар уулзаад эцэг бүр хоёр уулзах юм шүү. За. Доороод ирлээ. Биш үү? Аава! Гэхдээ чи шууд бид үүсэх юм шиг биш үү? Кинонд дэр ингэж ирэх байх. За чи дуудаа. Биш үү? Аава. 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 Би нөхөрд бодоод ич шүү. Миний хав биш ачлуу бол баа. Наад тат бий гэж хэлгүй яа. Тат зүүн дээр. Тэр амнестер ошлиг гэж би дахиад нэг кино тухай яриад. Асуур бүгд ахトゥ гурван гадны кино шээ. Окей дээ дээ. Хин бидэн нэр. Аа, Ярво, Ямбо, Сүмбэ. Яг чад гурула гомбоо нэ. За ингэж байгаа. Тэр Сүмбэгийн багт нэгэн асуу явуулж байгаа. Тэгээ бутцааны хөвчний зэрэг санаж байна. Аа, нөгөө сохроо хүнтэй юу? Тийм. Би чи сохроотны санаж байна. Санаж байгаа хөө. Үг жаргаж байна. Пас санаж байна. За ямж сонгоё кино гарах за. Нэгэн ардын үнэг сонсоо. Зайны хань зүүн гасны хөрөлд хараа орно гэсэн. Хараа орно, хараа орно. Би хачи. Йоо, би хачи. Тингрими. Сүмбэ. Сүмбрушка. Чинни дайны хармуунбэ. Эхэд сүмбэтэ гэрэлтэй байлтай. Нэг юм их хүмүүсгүй хөвгөөд хөвгүүлээд байгаа. Би ч үлдээ 17-8 гэсэн чинь эмүү чухал хөдөлж явж байгаа хүмүүс болсон шээ. Тэнгүүд хараа ороод харахгүй хараа таяа гэж бохоо. Эцэг аваа юу бодлоо шээ. Ашимин ихийн санаа урт урийн санаа сүмбэт байв. Канаан дээр юм үгүй байгаа. Гүнтэй хэлж байгаа юм. Баггүй бичээ. Ийм юм бодлоо харин. Үш. Одоо энэ нүдний эмгэгний хэрэг байна юу? Яс. Сүмбээр хараа оруулаад явчихсан чи. Тэр тэгж яаж хийж болох вэ? Бастыг би чамд ингэ ярьчихсан юм аа. За. Та солонгос кино гэж нэг аа яа яа үүлийн үүр үүр. Үнхээр нэр там үүлийн. Арийн шалтай ихтэй бурхан юм аа. Нас яг тийм болоод болгож хийдий чи мэдгүй. Гүү. За миний дуусахаар л ингэж байгаа. Солонгос эмгэгчүүд ер нь гол төлөв гэлтэй хөвгдөө хараад ажил хэрэг хийдэг юм даа. Гэр гаш ийм байж чи. А тэгэхэд нөхөр нь өндөр талтай, усаа тархам цайтай тийм ээ. Эндээс гэртээ байж байгаа тэр авгаанаар бол тэтэр зориулж хийх гэрэм үзэж байгаа энэ олон хүнтэй гэрэм үзэж. Тэгээд нэг хүн дээр ертөнцийн бүх зорлог аваад тавиад нөгөө ангийн нутгуулах гэж сунгаа байна, сунгаа байна. Гэхдээ гол төрийн хүн бол нэг арай их зорлоо үүсэж байгаа маань цаавааса. Тийм. Арай их зорлоо. Бараа дараад ном уншуул гэдэг юм байна. Гүн бат. Одоо чи юу хийж байна? За өөрөө их баяа хийх хэрэгтэй болохгүй. Эмдэг төрж байгаа юм. Заа хадгацноо яг байл үгтэй тагч. Заа нго баяа хийх үгчин тагчтэй. Аа яг л гэдгээр явж байна. Тай 30-аад анги явна. Заваа но яваа. Сатоос нүдүүс нүшигдүүс заа яваа. Тань яваа. Заа тийж байгаа тийг ирийн тэл үрч байгаа ба. За. За нэг охин юм уу нэг бүсгүүтэй танилцж байгаа. За хоёулаа машинтай цугаалж явж байгаа аваа царж байгаа. За нэг үл болчихноо. Заа сохроод нэг 20-аад анги явна. Багц сүмбэй юм даа гараа оруулсан байна гоо. Тай хий байхгүй чи. Тэгэд яваад байна, яваад байна, яваад. Таа тийм дээр арай их хараа орсоо. Тэгин гоц усны өлт өрчлөө. Аа нөгөө чи усны өлт. За энэ тэрний гэдэг юм бол ингээд ухаа санаа нь орж гарна. Ертөнцийн бүх зовлон бүрдж дуусаад насны бүсэд нэг хүнтэй суугаад дүүтэгэл болчих. Үгүй ээ. Ер нь л байна. Яг юм байна. Бүгдэн хоорон дайч. Манай бүх телевизээр гарч байгаа бохгүй тий. Одоо тэгээд ингэж ер нь дэлхийн киногуд ихэд ингэж ойлгож болно гэж байна. За. За, нэгч газар гоохгүй нэгнийх юм бол хэлчих юм аа. За.
тодорхойлж байна. Аа, нэг цум толгохгүй хүүгээд их бол амьд кино. Нэг хүн нэлээд их үнийг тодорхойлох юм бол солонгос кино. А тэгээд нэлээд их үнийг хүний тодорхойлох юм бол монгол кино. Тэд гайхаж байна. Зүгээр би ярьж юм бол их олон байна. Надад ч зөв олон юм байна. За, тэгээд бод санаагаа буулсан баярлалаа. Яс. Орж хүцаа юм. Бода. За, хийж байлаа. Баярлалаа. Ибосо Монгол хэлтийн талаар ярьж байгаа. Жан хатуур байж байгаа. Та бүхэн өглөөс эхлээд чихлийн чинь болсон аялалгуур сайхан Монгол хэл юм байна. Сот гэндийн хэл чинь гэж өгсөн байх. Бид энэ хэлээр хоорондоо ярьж, энэ хэлээр ертөнцийн юм зүйлсээр хандж, энэ хэлээр төрийн хаалбыг дагуулж байна. Бид зүгээр гадаад хэл сурахыг үгүйсгэж байгаа биш. Сурах ёстой. Маш сайн сурчлаа. А гэхдээ тэр улс гүрэнд нь очоод тэр хүмүүсийн ярилцлаар гадаад хэл ярьж Монголчууд хоорондоо яагаад монголоор яриад байгааг болохгүй нь. Бид нар их хэлээр төв соёлоо хайлахгүй, харин улсууд бидний өв жилтэс уламжлалын үндэсний том соёлыг манай юмаа гэж ЮНЕСКО-д аваад бүтгүүлээд патентийг авсан байна. Хөөми, Баруухур. Энэ үл яаж ч болохгүй бидний өв жилтэс үндэсний том соёл бид энийг л ашиглах хүрээлээ. Тэгээд энэ төв соёл хэлээ хайрлах ёстой. Тэрний тулд эхлээд монгол хүмүүс монголоо хоорондоо монголоор ярьж Эндээс хэлэх юм бол гэж би бодоод та бүхний монголоор яриачрыг урайлмаар байна.